Нацтаржийн болон Монголын зохиолчдын эвлэн шагналт зохиолч Бидрийн Баярсайхан. Нүгэл өгүүлэл. Готикгүй хүнд болч шалихгүй жаахан нүгэл юм санч. Хурууны өндгөн шигсэн ойлөн өргөс төдийх нь л юм тэгвч энэ явтлаас хойш базар цаг мөч тутамд шаналж сэтгэлээр унала. Аалхах гიშгэх бүрдээ өөрийгөө чагнаж ямар нэгэн заяагүй явлал нүрлэн дээ гэж ёорлож ботно. Хүссэн юм хүзүүгээр татна гэж тэрн хаврын өглөө хүрээд төр ханни өрөм шиг улт цар нойтн цасан дээр халтрч дунд чөмгөө ташснаар яорлсон юм ясааро болов шохойдсан хөлдөө тухай зөвлдн адар ширтээд энэ зэрэгтээ үлдсэн нь их юм өрөөл татан хаа эсвэл ухтгч үгүй сэгтгч үгүй амт хүний гарт орсон боль яа миний нүгэл энүүгээр цайрдаг арга байна уу үгүй юу гэж аргаа баран өвчтэй хүнд өдрөх хоног урт ийх хөө нүглийн тухай бараан бодол зүрхийг чимчим -чим шивхий хэлэхө хөөрхий басар энэ хідэн хоногт яс арс болж нүднээс гарав өглөөд хоол цай хаан ту хандуулж хаяад янзгүй хөгөлцөн гарч чадах их нэри хараад нэмж уйтгарлал савгадч яалах хаалганы салх базрын хаврах сүвэгийг нэвтж индүүлж зүрхийг хайрна ийм байхад батрын хоолойгоор юучд да авахгүй гороож пич нүглийн тарай юмда ямар золиго хийвэ юу алов юу хожо тар твэрэг авсан бол ямаг гэсэн хүсэл ханац адсан бол бас яах вэ гэсэн онгорчээ арай ч хамаа бассан амтрала үрэн таран болох өхнөр эн зэрэгтээ аях цайд хүлчихэх нь их юм гэж зүтрх хит бодлоо өөрийгөө химэлнэ Базар бол ганц ээлжийн хөрмөө 10 жил хилгээггүй юм бай өмсөж хэдэвчэн дэх ботрог хай мөнгөөч тооц зарцуулдаг нэг л замаараа 10 жил ажилдаан алхсан шивцар цаг ши найдвартай юм гэвч гарч болдохгүй үйл цааргалж дийлэхгүй хүсэл гэж байдаг. Басар шиг хүнч байсан, пальцаалдаж, үйж өхмөр сайхан нүдтэй бүсгүй хүн орчлонд олон. Тимэл нэг лайлан чихд унцгаад, сүртнэн сунаж, сахис санавар алдсан хувраг борхон багшинг өмнө гитэлж давшгүй нүхэл хийх юмтай тэ шаналж. Алта онон алганий хээ шиг илхэн байдаг номоо ядруу нөхөр нь ховірч өргчлэгдэн юм л бол дугайлэн гээлцхий анзаарахгүй өнгөрөх ихнэр гэж байхгүй. Орондоо орсон хойно эр нөхрийнхөө цээжийг илж таалж байсна ихнэр нь. Цаа төчин тэгээд хиттэй юм те гэж цохилтуулв. Базар ийм цочорт өргөн юмд бултаа зайла мот эв төөгүй хүмбэлээ мялах юм да хүүхд терэш хаху амт юм гэсэн үг унахчгаад өнөөх гайтай үг эраас нь ээлдэж барьж авах гэж ороцолцсон уцсны үзүүр хаах шиг хачин юм болгоод хайшчихв. Арай дээгүр сэвсэн юм биш үү. Залуу охны хөлд өрөгдөв тэ басар минь гэж зүрхийг нь ёк хэтэл хэлчгээд ихнэр нь буруу харан хಿವтжээ. Батрэй нар алсын алсад хойлж ан атуу онгорсон амьдрал альтаж онсон эсгэ ширхэгчлэн бүртгэв ингэдлээ доогдолж хөөгч гон иглэж савнаас хайсан гоرخ шиг үерлэж явсан хичээ хаанд билээ хоноотар алга болж найс төгтдөөс савж шартсан царэ зүсгэж авах юмгүй амт гертэ ирж байсан цайланга тоо ёс орн их нэртэй аваач тушаачгаад маргаашн тамхины мөнг цоволж авдаг над шиг хүн яаж Тим их зориг гаргаж өөрийгөө гол олгүй сэвж, өрөөсөө дээгүүр бүскүд сэтгэл алдарч чадваа. Бадахтасам бахан ханах авч энэ бартан ботлиг нь уншчих вий гэсэн шиг өнгөеч харуу. Ихнэр нь жигд зөөлөн хурхирч ээлэ. Уул нь санаа алдаж, нулимсаа цуулж ягаа болов уу гэж зүрхэнд шимширч хэвч. Тэгтэл батрын хэлсэнийг нохой хутсантай таа бодлгүй унтаад төгчээ. Эр нөхөрн залуу охинд сэтгэлийн жолооц сольбора алдаж, трийг ирээцээргүй хэлж байхад хүн гэж тоохгүй амтчилээ гэдэг. Багата хамт тоглолдог мөндөл гэдэг охин бэжилээ. Нэр нь мөндөл юм уу? Өхөөртөө мөндөл гэж байсан юм уу? Том баггүйл мөндөл, мөндөл гэдэг байлаа. Зэрин янзах шиг зэрмгэр аттай цолиг он. Тэр хоёр чалуун гэр бэрж хээр гада эргэлдэг байж хэвчлээ. Яахад мөндлөгийг дурсам гэдгийг базар ойлгосонгүй. Хүүхэд тэлэдэх хүүхэд аттай сэргэлэнх хүүхэд байж хэвчлээ. Базар арх уусан том эр хүн болж, сава зайллан шороо бүжигнүүлж, говьн дайван орьж хашгирч тонгочдөг байла. Хөгжетэй татла мөнтөл бүр хизээний айлын авга шиг унтаах өө. Маргаш арх уувал тарьхигч нь хаццоохин шүү гэдгсэн. Базар инүгэйл тотсан уу. Мөнтий хойд болохгүй юм гэж орчлонд байхгүй. Бүх юм болно. Арх ууж болно. Агсам тавьж болно. Тэр байтхад зотон цохон хийж болно. Улгай хийж болно. Хамгийн гол нь баригдахгүй байх хэрэгтэй гэж хэлтгсэн ата санхд мөндөл хачин хөөхдэй ч бацар өмлэгт сар шахан болов өөртөөгөө зурчилтж ширээний цагийн урт зүв тоолж хэвтэх гэдэг начит зовлонтой юм хачирхалтай нь мөндөл ойрхон ойрхон санаанд нь орч ирнэ ямар таач мөндлийг дурсаад хачин ихтэй авширч эртхэн ингэж сэтгэж эртхэн ингэж хүн шиг алдаж, тэргүүндээ г임шиж, баярлаж, хүн шиг явах минь яав та гэж харуусав. ингэж бадахтай зэрэг хар багын найс нөхдтэйгөө ууж, сууж, дарвиж, согтуурч мансуурхсан гэсэн итгээд халун хөсөл төрв. базрын сэтгэлд өмнө нь ийм халун хөсөл төрж байсан бэл үгүй бэл. Монцлиторс нь сайн болов. Цаашид илжигшг амьдрахаа болиё. Хоёрхон төг, гуравхон сүм амьдралд унахж, босож, жаргаж, завж амьдрах минь. Гүйсэ. Хуйчин амьдралаа навтрах цаас шиг шатаах минь гэж эрслэн боттол гв генетикэн зүрхний чим чим гих цавэр, хаврах сөврэг нिप्टэж индүүлэх чавэр аль аль нь алх болж тэр шаналны орон хооро хаа мөөхөл нь янганж вэ цар эмлект хвцэр анх удаал инеэмсэл ө. Тэгэд нээх сонин нээлт бодсоолов. Мах яс өвдөх гэдэг чинь хүүхдийн тоглоом юм. Хөл хугарах чинь урам хугарахаас хамгаагүй дээр юм бэ. Бадахтсам дотроос халуун оргиж инеэмсэлмээр байла. Гэвч тэр ганцаараа инеэсэнгүй. Хаалга зөөлнээгээд орч ирсэн. Эхнэр нь бас инеэмсэлэн цогсж байла. Эхнэрийн нөмсгөлнө гэдэг. Сайн яруу? Мөөг ин яруу? гэж Батар сэрд хийсэн ч. За, дүүрсэн хорво. Салнг гэвэл саланд ацос гэж Бартан батч. Эхнэр нь төонд цай агилж бариад. Хоол цайгаа халуун эдэж удаа гэм. Тон цөхөрч итгэл алдсан өнг тат. Батрын хоолой аргаж хатаад хэлэх хүг олдсонгүй. Тэр охин нэг ч их харлаа. Нүд дүүрэн, сайхан охин байна. Натчих битгий болгоч чаарэ. Ахиж хэлэхгүй үстдэ базар минь. Ир хүн шиг уулын оройн гарч аваарэ. Чи гутлийнхаа хоньшороос цаатахыг олж үздэггүй. Охорохын боталтай шүү. Тийм болохоор чинь цаач цааварлаж үклэж яншиж чамайг гутаасан байх алдсанж онсонж эрх хүн шиг байсан бол би чиний гарын аясыг тахах л байсан уул нь би эр нөхрийнхөө толгой дасах тэмч цадга алдсан хүн байгаагүй юм шүү гэд хоол эн зангирав базрын царай хурлээж шартсан хүн шиг дотор нь муухарч хачин хориг эхнэр нь мөндлтөд ямар ажилтан юм бэ? Мөндлөөс л ийм үг өлхөн гарна. Мөндөл ийм гүм нөхөлийг ингэж цайруулж бодож чадна. Ингэж бодмогц бацарт эвгүй мухай совин татаад явчихав. Сална гэвэл саланд ац ус гэсэн давлон бодлон салхинд хийсэж энүүнгүүгээр би яаж амьдарч чадах юм бэ? эн сайхан нарны төр хүн хайрлах нь нүгэл болตก юм бол нүгэлгүй хүн гэж энэ орчилд байх уу? Баатрийн хийсэн тэр нүглийг нь өөчлөж чадах тийм халуун сэтгэлийг ээдүүлж гашлаг бол тэр хамгийн том нүгэл биш үү? гэсэн хачин уйхан бодол сэр хийтэл ороо ирчээ.